Сайн байцгаана уу? За манай энд яг одоогоор иймэрхүү дулаахан байна. Би тэгээд дугуугаа унаад явж байна. Дугуй унаад тасгалаа хийгээд ингээд явж байна. Энэ Лос Анжелест болох 2028 оны одоо ингээ олимп байгаа тийм ээ. Тэр олимпийг тохиолдуулаад одоо жижиг дунд бизнес эрхлэгчдийн газар гэж байдаг. Тэгээд тэрэнд одоо юу гэдгийг зөвлөгөө өгдөг. Одоо энэ 2028 оны олимпиад ер нь жижиг дунд бизнес эрхлэгчид яаж оролцвол зүгээр үгээд ингээ мэдээлэл өгдөг байгаа. За тэгэхээр тэрэн дээр зөвхөн миний бодлоор ингээд маш олон зочид гişд ирэх учраас Airbnb буюу одоо нөгөө өрөө байр түрээслэх тийм ээ, энэ үйлчилгээ бол их идэвхтэй сайн гүйх бах. Түнчлэн хоолны бизнесүүд тийм ээ, тэр тусмаа тэр одоо олимп болох тэр төвийн эргэн тойрондохын хоолны үйлчилгээ, түргэн хоолны үйлчилгээнүүд их одоо үлгээтэй байх бах. Мөн мэдээж элэг бол одоо ингээд 4 улиралтай энэ газар байгаа. Калифорни жишээл далайн эргэлөө очиод далайгаа харчин дэше уул руугаа хараад ингээд нөгөө засаа харчин. Тэгэхээр далайн иргэдэх одоо энэ газрын оршин суугчид болон далайн иргэдэх энэ үйлчилгээний газрууд, тэр одоо байшинууд, буудлууд хурдан одоо дүүрэх бах. Тэгэхээр одоо далайн эргээр бас үйлчилгээ явуулдаг хүмүүс 2028 оны олимпиад оролцоход бас байр саваа бэлдээд ингээд үйлчилгээний газруудыг нэмэгдүүлэхэд одоо таатай болох болов. Тэгээд мэдээж маш олон орны зочид гişд жуулчид ирэх бах. Тэгэхээр яг энд бэлдээд яг энэ олимпиад бэлдээд нэлээх одоо юм хийгдэж байгаа. Тэгээд ерөнхий мэдээллийг би бас ингээд судалгааг одоо мэдээллийг бодохгүй бас танилцуулъя гэж бодож байна. Яг тэр жижиг дунд бизнес эрхлэгчдийн одоо тэр газрын дарга одоо тий толгой удирдагч тэр маань ингээд мэдээлэл өгсөн байгаа. Тэгээ энэ мэдээллийг би нэлээд сайн уншиж агаад судалж агаад тэгж агаад түлхүүр яаж жижиг дунд бизнес